Хайрт найз Нарандэлгэртээ надад ирсэн баяр өдрийн мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл элгээснийг зориулан уламжлахаар залгаж байгаа. Байн сайн байна уу? Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Нарандэлгэр мөн үү? Тийм ээ. За, танд юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг болон мэндэлсэн хүндэт эрхэм баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Аа, за, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Нөхрөөс л ах гэж бодож. За, үгүй байна. Эрэг сайхныг ярьж эрч хүчээр цэнгэлдэг. Найз минь чамдаа нард хорвоод мэндэлсэн нандин сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Бодол их тэд сэтгэл гундахад босгоод ирдэг шидэтэй бүсгүй минь. Бусдыг их сэтгэл чинь буцааж болохооргүй их байдаг шүү. Эрүүл байж биеэ бодоорой, хонгор минь. Эргэж хараад өөрийгөө хайрлаарай, энэрэнгүй сэтгэлт нандин минь. Чамдаа маш ихээр хайртай шүү. Зөндөн зөндөн ихээр санаж байна чамайгаа. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе, найз минь. Нард хорвоод дандаа гэрэлтэй гэгээтэй инээмсэглэл тасруулан гэрэлтэж энэ сайхан хорвоог аз жаргал инээд эрүүл энхийн нэгэн жаргалаар элбэг дүүрэн туулаарай. Эрхэмээс эрхэм хүний дээд найз минь чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай шүү. Чамайгаа хүндэтгэсэн чиний найз Дэлгэрмаагаас нь гэсэн хүндэтгэл иржээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та эрхэм хайртай найздаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. Найздаа баярлалаа. Найз нь бас аягүй санаж байгаа шүү. Хайртай шүү гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд найзаас нь найздаа хүндэтгэн зориулж нэгэн сайхан дууг найзад минь зориулаад өгөөрэй гэж хүндэтгэн хүссэн байна. Та харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. За. Өсөхийн зэгт эмэндэг, өвдөхийн зэгт эмэндэг, уруудахын зэгт өшдөг, уйлахын зэгт дарагддаг, жаргахын зэгт баярладаг, зовохын зэгт хуваалцдаг, санахын зэгт уулздаг, салахын зэгт үг хэлэгддэг, надад бүхнээс эрхэм нандин холбоотой найз чамдаа хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд найз минь дандаа гэрэл цацруулж, дандаа инээмсэглэл тодруулж энэ ертөнцид дүүрэн яваарай. Найздаа найзынхаа амьдрал гэр бүлд нарт хорвоогийн нандин бүхнийг өрөөн хүсье найзаас нь. Надад бурхан ах дүүгээс гадна нандин нэгэн бэлэг өгсөн нь чи. Нар жаргах үед хүртэл дэргэд минь намайг орхидоггүй жинхэнэ найз бол чи. Инээхэд хамт инээж, итгэл алдахад түшид зогссон амьдралын урт замд алхам бүрт минь хамт алгасан цус нэг биш сэтгэл нэг, цаг хугацаа салгаж чадахгүй чам шиг найзтай хүн гэдгээрээ чимээгүй хэн би үргэлж бахархдаг. Харанхуй өдөр даалгадаж хажууд минь гэрэл асаадаг хэзээ ч солихгүй эрдэнэ бол хэнээс илүү үнэ цэнтэй найз минь чи юм шүү. Дандаа надад жаргаж, дандаа надад инээмсэглэж, дандаа надад найз минь чи дүүрэн яваарай, хайртай шүү. За, тэгээд орчлон хорвоогийн онцгой дүүрэн бүхнийг танд болон таны амьдрал гэр бүлд хүсье. Дандаа гэрэл цацруулан инээмсэглэж яваарай. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа, баяртай. За, сэтгэлийн нандин бэлгийг найздаа хүндэтгэн зориулсан найзад нь найзынх нь амьдрал гэр бүлд ч бас нард ертөнцийн дүүрэн бүхнийг хүндэтгэн ерөөн хүсье.